Сайн бацгаана уу хүүхдүүд. Сайн бацгаана хүүхдүүд. Хоёр багш нь өнөөдөр та бүхэнд шилжих хөдөлгөөн гэсэн сэдвийг газар зүй болон нийгэм судлалын хичээлийн хүрээнд танилцуулах болно. За өнөөдрийн хичээлийн бүтцийг та бүхэндээ танилцуулъя. Өнөөдрийн хичээлээр бид шилжих хөдөлгөөний тухай ерөнхий ойлголт, хүн амын шилжих хөдөлгөөн, байр суурийн шилжих хөдөлгөөн, шилжих хөдөлгөөнөөс шалтгаалan хот хөдөөд болон тодорхой улс оронд үүсэх асуудал түүний үр дагаврын талаар судлах болно. За өнөөдрийн хичээлийн зорилго бол шилжих хөдөлгөөний шалтгаан үр дагаврыг газар зүйн нийгэм судлалын хичээлийн хүрээнд тодорхойлох байгаа. Шилжих хөдөлгөөн гэж юу вэ багшаа? Шилжих хөдөлгөөн гэдгийг бол маш олон тодорхойлолт байдаг. Өргөн цар хүрээнд олон ялгаатай ойлголтуудаар авч үздэг. Өнөөдрийн бидний хичээлээр газар зүйн судлагдхууны үүднээс хүн амын шилжих хөдөлгөөний тухай судлан үзнэ. Хүн амын шилжих хөдөлгөөн гэдэг нь хүн ам байнга оршин сууж буй газараа тодорхой зорилгоор орхин явах үйл явцыг хэлж байгаа. Мөн энэ бол хүн амын механик хөдөлгөөн юм а гэж нэрлэж болдог. За тэгвэл нийгэм судлал хичээлийн хүрээнд хүний байр суурийн шилжих хөдөлгөөнд голчлон ач холбогдол өгдөг. Байр суурийн шилжих хөдөлгөөн гэж юу вэ гэхээр хувь хүн нийгмийн бүлгийн байр суурь өөрчлөгдөхийг хэлнэ. Түүхийн цаг үеэд хүн амын шилжих хөдөлгөөн ер нь ямархуу байдалтай явагдсан юм болов уу? Хүн амын шилжих хөдөлгөөн түүхэн цаг хугацааны хувьд өөр чиглэлд явагдсан байдаг. За хамгийн эхний хэсгээс харж байна. Африкаас хойд болон Төв Америк руу. Энэ бол боол эзэмшлийн үед буюу Африк твээс олон тооны хүмүүсийг эдгээр хоёр газар руу аваачиж хөдөлмөр эрхлүүлж байсан гэсэн үг юм. За дараагийн цаг хугацааны хувьд авч үзэх юм бол Европоос Америк ба Австрали, Шинэ Зеланд руу. Энэ нь Европ болон Америкаас шинээр нэгдэж байгаа газар нутгууд руу хүн ам хэр шилжин суурших болсныг илэрхийлж байгаа. За дараагийн хэсгийн хувьд авч үзвэл Аз твээс Америк ба Европ руу. Энэ харьцангуй орчин үеийн шилжих хөдөлгөөний чиглэл бөгөөд хүн ам хөгжингүй орн руу илүү их шилжин явж байна гэдгийг илэрхийлж байна. За хүн амын шилжих хөдөлгөөнийг олон хувилбараар ангилсан байдаг. Бүгдээрээ дараах хувилбартаа танилцъя. За эхний хэсэгт хүн амын шилжих хөдөлгөөний үндсэн төрлөөр ангилсан байна. Гадаад болон дотоод шилжих хөдөлгөөн. Гадаад шилжих хөдөлгөөн гэдэг нь тухайн улс орны иргэд өөр улс руу шилжин явах буюу улс хоорондын шилжих хөдөлгөөн үүсэж байгааг илэрхийлж байна. Дотоод шилжих хөдөлгөөн бол улс дотроо өөрөөр хэлбэл хөдөөгөөс хот руу, хотоос хөдөө рүү шилжиж байна гэсэн. За дараагийн ангилал бол хугацааны хувьд төр зургийн байнгын төр зургийн гэдэг маань тухайн шилжиж байгаа газар орондоо тодорхой хугацаанд амьдраад буцан төрлөх нутагтаа ирнэ гэсэн. Байнгын гэдэг маань буцан ирэхгүйгээр шилжин явж байна гэсэн. За тэгэхээр багшаа хүн ам шилжихтэй яагаад ер нь энэ шилжих хөдөлгөөнийг хийдэг юм болоо? Үүний шалтгааныг ер нь юу гэж тайлбарлах вэ? Багшийн асуулт маань дараагийн хэсэгтэй маань холбогдож байна. Шилжих хөдөлгөөнийг шалтгаанаар нь ангилж болдог. За үүнд сайн дурын шилжих хөдөлгөөн буюу эдийн засгийн шилжих хөдөлгөөн. Хүн ам гадны улс орн руу тодорхой хэмжээний өндөр цалин хөсөлтөд ажил эрхлэхээр эдийн засгийн чадвараа дээшлүүлэхээр шилжин суурьшиж амьдрна гэсэн. Дараагийн утга бол албадан. Албадан гэдэг маань байгалийн гамшигаас дайм өргөлдөөний үед албадан журмаар иргэдийг нүүлгэн шилжүүлнэ гэсэн үг юм. За энэ дээр нэг тодорхой жишээ нэрлэх юм бол яг одоо болж байгаа үйл явдал байна. Малайз улсад галтуулын дэлбэрэлт болж байгаагаас ойролцоох өөрийн улсын эзэмшлийн арал болон Индонез улсын зарим арлууд руу хүн амаа шилжүүлэн суурьшуулж байна. Хүн амын шилжих хөдөлгөөнд тэгвэл ер нь голчилж ямар хүчин зүйлс нөлөөлдөг талаар багш тайлбарлаач. За хүн амын шилжих хөдөлгөөнд нөлөөлж байгаа хүчин зүйлсийг татах болон түлхэх гэж ялган үзээд за улс орны хөгжлийн хувьд хөгжингүй хөгжиж буйгаар нь ялгаад бүгдээрээ авч үзье. За татах хүчин зүйл гэдгийг хүүхдүүд маань юу гэж ойлгох вэ гэхээр тухайн улсад очиход ямар хүчин зүйлсэнд татагдан нүүн шилжин суурьшиж очих вэ гэсэн үг. Түлхэх гэдэг маань яагаад тухайн улсаас шилжин явахад нөлөөлөх зүйлс нь юу юм бэ гэдэг талаас нь авч үзээрэй. За эхний хэсгээс харъя. Хөгжингүй орнуудын хувьд татах хүчин зүйл юу байдаг вэ? Үүнд дэд бүтэц болон үйлчилгээний салбар, за сургууль, эмнэлэг орж болох юм. За энэ эдгээр хөгжингүй орнуудын хувьд түлхэх хүчин зүйлс нь бохирдол, дуу чимээ болон өртөг зардал өндөр байх зэрэг явдлууд байж болно. За эхний жишээтэй танилцъя. Дотоод зураг байгаа хүүхдүүд маань ажиглаарай. Бидний сайн мэдэх Харвардын их сургууль, за Америкийн алдартай барилгууд тийм ээ хотын тэр дид бүтцийн асуудлаа хэрхэн сайн шийдсэн байдаг вэ гэдгийг бодороо. Тэгэхээр тэр хүчин зүйлсэд татагдаад хүмүүс шилждэг гэсэн. Тэнд ажил эрхлэхээр за мөн суралцахаар. Өртөг зардлын жишээн дээр бас харж болно тийм ээ. Америкийн нэгдсэн улсын нийслэл Вашингтон хотод амьдрах өртөг зардал, Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод амьдрах өртөг зардал хоорондоо ямар ялгаатай байх вэ гэдэг талаас нь бодорой. За дараагийн хэсэгт
Хөгжиж буй орнуудын хувьд татах хүчин зүйлстэй танилцъя. Хямд үл хөдлөх хөрөнгө, амар амгалан байдал. Энэ бол багш нь нэрлэхдээ гол хүчин зүйлүүдийн тайлбарлаад байгаа гэсэн үг. За эндээс фото зургийг ажиглаарай. Америкийн нэгдсэн улс болон Монгол улсад үл хөдлөх хөрөнгө буюу хувийн орон сууцны үн ямар байгааг харуулсан жишээ зураг байна. За Монгол улсад 150 мянган Америк доллар, Америкийн нэгдсэн улсад 700 мянган Америк доллар байна. Энэ хоёр орон сууцны хувьд бол метр квадратын хувьд ойролцоо тийм ойролцоо шинж чанартай орон сууц байгаа гэсэн үг. Гэхдээ үнийн хувьд яагаад ийм ялгаатай байгаа юм бол өөрөөр хэлбэл энэ хоёр орон сууцны үнийн дүнд 550 мянган долларын ялгаа гарч байна. Тэгвэл энд юуг илэрхийлж байна гэхээр Монгол улсад ойролцоо шинж чанартай орон сууцыг хямд үнээр худалдаа аваад суурших боломж байна гэсэн үг. Тэгэхээр хямд үл хөдлөх хөрөнгийг бол хөгжиж буй орнуудаас авах боломжтой байдаг байна. За дараагийн жишээг харъя. Түлхэх хүчин зүйлс дээр ажлын байрны хомсдол, орчны бохирдол гэдэг хоёр зүйлсийг нэрлсэн байна. За жишээ нь энэ дээр манай Монгол улс дээр авч үзэж болно тийм ээ. Ажлын байр хомс байгаагаас Монгол улсаас Солонгос улс руу хүн ам олон тоогоороо шилдэн сууршиж байгаа гэдгийг хүүхдүүд маань хэвлэл мэдээллийн хэрэгслэр болон тодорхой баримтууд дээрээс харсан баха. За дараах газар зүйн зургаас бүгдээрээ тэгвэл сая ярьсан жишээгээ баталгаажуулан авч үзье. Гадаадд оршин суугаа иргэдийн тоо 2006 оны байдлаар. За хамгийн их 5 жишээг багш нь нэрлэе. Бусдын хүүхдүүд маань зургаас харах байх. Бүгд найрамдах Солонгос улсад 32 мянган иргэн, Америкийн нэгдсэн улсад 25 мянган иргэн, за бүгд найрамдах Хятад ард улсад 8600 иргэн, за дараагийнх нь Япон улсад 6500 иргэн, Швед улсад 6000 иргэн байнга оршин сууж байсан байна. 2016 оны байдлаар. За тэгвэл энэ тоо баримт маань одоо ер нь хэрхэн өөрчлөгдсөн юм бол? За 16 он одоо 20 он гэдэг маань 4 жилийн хугацаанд хэрхэн өөрчлөгдсөн болоо гэдгийг дараах статистикийн мэдээлэлтэй танилцсан. Энэ бол Монголын статистикийн мэдээллийн сайтаас авсан мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ мэдээлэлээр харах юм бол 2015-аас 2019 оны хооронд гадаадын аль нэг улс орн руу байнга оршин суухаар Монгол улсын хөлийн бомбыг даван гарсан иргэдийн тоо гэсэн үг. За эндээс харах юм бол 2016 онд 11 мянган иргэн байсан бол 19 онд 19 мянга болж өссөн байна. 2016 оны байдлаар 130 мянган иргэн гадаадын улс орнуудад байнга оршин сууж байгаа гэсэн мэдээлэлсэн бол 2019 оны албан бус мэдээлэлээр 180 мянган иргэн гадаадын улс оронд оршин сууж байна гэсэн мэдээлэл байна. Тэгэхээр эдгээр тоо баримтуудыг бүгдээрээ баталгаажуулж харъя. 2017-аас 19 оны хоорондох тоо баримтын хүүхдүүд маань нэмээд тооцоолоод үзээрэй. Энд ойролцоогоор 50 мянган иргэн гадаадад байнга оршин суухаар шилжин явсан байгаа. Ингээд үзэхээр 2019 оны байдлаар бол Монгол улсын 180 мянган иргэн гадаадад оршин сууж байна гэсэн үг. За энэ бол нэлээд бас өндөр тоо харагдаж байна тийм ээ. Маш их хурдцтай нэмэгдэж байгаа гэсэн үг юм тийм. За тэгвэл байр суурийн шилжих хөдөлгөөний хувьд багш мэдээллийг дэлгэрүүлж өгөөч. За нийгэм судлал хичээлийн хувьд бол шилжих хөдөлгөөн гэсэн сэдвийн хүрээнд хүний байр суурь буюу статустай илүү холбож ойлгодог байгаа. За тэгэхээр багш та бүхэнд энийг танилцуулъя. За байр суурийн шилжих хөдөлгөөнийг чиглэлээр нь бол босоо болон хэвтэй гэж ангилдаг. За босоо гэдэг маань юу вэ гэхээр тухайлбал эмч хийжсэн хүн салбарынхаа сайд болох өөрөөр хэлбэл нийгмийн байр суурьнд дээшлэх үзэгдлийг бол босоо чиглэлийн шилжих хөдөлгөөн гэж авч үздэг. За тэгвэл хэвтэй чиглэлийн шилжих хөдөлгөөн маань ямар байх вэ гэхээр хүний нийгмийн эдийн засгийн байр суурьд төдийлөн өөрчлөлт орохгүй байхыг хэлж байгаа. Тухайлбал багш хүн бол нэг сургуульд ажиллаж өөр сургуульд шилжих тохиолдлыг бол энэ хэвтэй чиглэлийн хөдөлгөөнөөр тайлбарлаж болох юм аа. За мөн босоо чиглэлийн шилжих хөдөлгөөн дөр уруудах чиглэлийн шилжих хөдөлгөөн байж болно. Энэ нь юу вэ гэхээр тухайлсан өндөр албан тушаалтай хүн бол өөрийн буруутай үйлдэлээс болж албан тушаалаас огцрох тохиолдолд нийгэм эдийн засгийн байр суурь уруудаж болох юм аа. Энийг бол энэ жишээгээр тайлбарлаж болно. За тэгвэл байр суурийн шилжих хөдөлгөөнийг хувь хүнээс хамаарж байгаа хэсгээс нь шалтгаалаад хувийн болон бүлгийн гэж ангилдаг. За энийг багш нь жишээгээр тайлбарлая. Монгол улс 1990 оноос төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгаас зах зээлийн эдийн засгийн тогтцоонд шилжсэнийг та бүхэн мэдж байгаа. За энэ тохиолдолд төмрийн маш олон улсын үйлдвэрүүд байсан. Энэ улсын үйлдвэрүүд хаагдсан байж байгаа. Улсын үйлдвэрт ажиллаж байсан
олон тооны нэхмэлчин, гуталчин, ойдолчин, ээрмэлчин гэдэг хүмүүс бол одоо ажилгүйчүүдийн игнэд шилжсэн. Энэ бол энэ бүлгийн шилжих хөдөлгөөний жишээ байна. Өөрөөр хэлбэх юм бол энэ бүлгийн шилжих хөдөлгөөн маань нийгмийн бүтцээс, нийгмийн одоо томоохон өөрчлөлтөөс хамаарж идэх банах нэ. За эргэн ген одоо 1974 онд Өвөрхангай аймгийн Хужирт суманд Малчин Гээгийн гэр бүлд төрсөн. За 92 онд бүрэн дунд осрол эзэмшсэн. 96 онд Монгол Улсын их сургуульд төгссөн. За 96-аас 98 онд банкны эдийн засагч, 98-аас 2002 онд салбарын захирал, 2002 оноос одоо тус банкны эрхлэгчээр ажиллаж байна гэсэн юм жишээ байна. Энэ жишээ бол хүний энэ байр суурийн шилжих хөдөлгөөнийг тодорхой одоо харуулж байгаа. Энэ хүн бол өөрийнхөө гичээл зүтгэл, авьяас чадвар, шаргуун хөдөлмөрийнхөө үр дүнд өөрийнхөө одоо нийгмийн байр суурийг өөрчилж байгаамаа. За тэгвэл төрөлхийн байр сууриа өөрчилж байгаа эсгээс нь шалтгаалж үе хоорондын, үе дотоодын гэж бас ангилдаг. Үе хоорондын шилжих хөдөлгөөн гэдэг маань тухайн хүний, хувь хүний нийгмийн байр суурийг эцэг эх, гэр бүл тэр төрөлхийн байр суурьтай нь бол харьцуулж ойлгодог. За тэгвэл үе дотоодын гэдэг маань хувь хүний тэр байр суурийг эцэг эх, гэр бүл одоо тэр төрөлхийн байр суурьтай нь одоо хамааруулж одоо ойлгодгүйг хэлж болно. За энэ байр суурийн шилжих хөдөлгөөний талаар бол олон эрдэмтэд өөрсдийнхөө судалгаа хийсэн. За багш нь энд тухайлаад Америкийн социологч Козерын одоо үзэл санааг та бүхэнд танилцуулж байна. Козер бол судалгааныхаа үр дүнд тулгуурлаад нээлттэй болон хаалттай нийгэм гэж хэм маягийг ангилж үзсэн. За нээлттэй нийгэм гэдэг маань байр суурийн шилжих хөдөлгөөн хийх бүрэн боломжтой юм нийгэм хэлдэг. За хаалттай нийгэм гэдэг маань байр суурийн шилжих хөдөлгөөн одоо нийгэмд эслэх байр сууриа өсгөх тийм боломж хязгаарлагдмал нийгмийг хаалттай нийгэм гэж ингэж тодорхойлсон байна. За тэгэхээр та бүхэн бол энэ зургуудыг харж байгаа бах. Уламжлалт нийгэмд төрөлхийн одоо энэ байр суурь өөрчлөх боломж бол тун одоо хязгаарлагдмал байсан гэдгийг бид нар одоо 11-р ангидаа нийгмийн давхраажилт гэсэн сэдвүүрэнд бол авч үзсэн баг. Үүнд бол боочлол, каст, язгуурыг авч үзсэн. Уламжлалт нийгэмд эсвэл одоо сүм хийдэд шавлан суух, эсвэл одоо цэрэг дайнд орцож гавьяа байгуулсан тохиолдолд одоо голчилж нийгмийн байр суурь өсгөх боломжтой байсан. Тэгвэл энэ нээлттэй нийгмийн үед бол хүн л өөрөө хичээж хөдөлмөрлөж бүтээж чадах юм бол нийгмийн байр сууриа дээшлүүлэх боломж хүн бүхэнд байна гэж ингэж ойлгож болно. За энд багш нь чухалчилж одоо энэ боловсролын асуудлыг авч үзэж байна. За хүн өөрөө хичээж зүтгэж чанартай боловсрол эзэмшсэн бол тэрийгэ дагаад өөрийн одоо нийгэм эдийн засаг болон нийгэмд эзлэх байр сууриа дээшлүүлэх бүрэн одоо боломжтой ийм нийгэмд бид бүхэн амьдарч байна. За Гарапагт дээр бол нийслэлийн одоо шилжих хөдөлгөөнийг бас авч үзсэн байна. За эндээс одоо хамгийн өндөр онууд нь шилжих хөдөлгөөн их хийгдсэн ийм өндөр онууд нь аль онууд байгаа вэ багшаа? За шилжих хөдөлгөөний хувьд бол шилжин ирсэн онууд бол 2004, 2011 болон 1988 онууд байгаа. Эдгээр онуудад Улаанбаатарт хүн ам илүү ихээр шилжин ирсэн байгаа. Харин илүү шилжин явсан он бол 2 оныг нэрлэе гэж бодож байна. Энд мөн 1988, 2010 он байгаа. Тэгэхээр эдгээр дээр багшаа Улаанбаатарт хүн ам шилжин ирэхэд ямар шалтгаанууд нөлөөлсөн юм бэлээ? Та эндээс жишээ нэрлэж өгөөч. За хүн амын шилжих хөдөлгөөн одоо хот руу шилжих шилжих хөдөлгөөнд бол мэдээж маш олон хүчин зүйлс нөлөөлж байгаа. За яг энэ өгөгдсөн ингээ онуудыг ажиглаад үзэхээр энэ онуудууд бол одоо хөдөө орон нутагт Монгол улс орон даяар маш том хэмжээний одоо зуд болсон байгаа. За ингэснээр одоо малчид амжиргааны одоо үндсэн их үүсвэр болох малаа бол алдснаар өөр одоо амжиргааны их үүсвэр хаж Улаанбаатар хотод бол ихээр одоо шилжин суурьшсан. Мөн одоо хөдөө орон нутгаас оюутнууд ирээд энд одоо 4 жил суралцаад мэрэгжил эзэмшээд тэгээд одоо өөрийнхөө эзэмшсэн мэрэгжлэр хотод одоо амьдрах сонирхол бас нэлээд их байдагтай бол холбоотой гэж ойлгож болно. За тэгэхээр эдгээр шалтгаанаас шилжин ирж байгаа бол харин шилжин ирснээр тодорхой үр дагавруудыг бий болгодог байгаа. За тодорхой тухайн хотын тооцоолсон хүн амаас илүү хүн ам шилжин ирэх юм бол хотод сөрөг үр дагавруудыг бий болгодог. За бидний сайн мэдж байгаа сөрөг үр дагаврууд байгаа тийм ээ. Хотын хүрээ тооцоолгүйгээр тэлэх буюу хууранд
хотчлт үүсэх гэдэг ойлголт байдаг. За энийг мөн газар зүйн хичээл дээр хүүхдүүд маань судалсан байгаа. За дараагийн ойлголт болохоор бохирдлын асуудал байдаг. За магадгүй дуу чимээний тийм ээ утааны гэх мэтчлэн бохирдлын асуудлууд. За дараа нь буцаад энэ маань дэд бүтцтэйгээ холбогдоод замын төвжрэл бусад асуудлуудын мөн үр дагавар шалтгаан болох боломжтой байдаг. За тэгэхээр Улаанбаатар хотод маань ер нь хүн амын нягтрал ер нь ямар хуу төвшөнд байна? Хүн амын нягтрал гэдгийг ер нь газар зүйд одоо хэрхэн яаж одоо тодорхойлдог юм бол? Хүн амын нягтрал гэдэг маань нэг одоо метр квадратад ногдох хүний тоогоор илэрхийлэгддэг. Улаанбаатар хотын маань хүн амын нягтрал орон нутагтай харьцуулбал хэдэн 10 дахин их байгаа. Тэгэхээр энэ нягтрал маань жил болгоно нэмэгдээд байгаа гэсэн үг. Буцаад энэ нягтрал нэмэгдэж байгаа маань өмнө нь багшийн хэлсэн сөрөг үр дагавруудыг бий болгож байгаа. Тэгэхээр эндээс бүгдээрээ хичээлээ дүгнээд үзье. За Гарапагтэр бол нийслэлийн одоо шилжих хөдөлгөөнийг бас авч үзсэн байна. За эндээс одоо хамгийн өндөр онууд нь шилжих хөдөлгөөн их хийгдсэн ийм өндөр онууд нь аль онууд байгаа вэ багшаа? За шилжих хөдөлгөөний хувьд бол шилжин ирсэн онууд бол 2004, 2011 болон 1988 онууд байгаа. Эдгээр онуудад Улаанбаатарт хүн ам илүү ихээр шилжин ирсэн байгаа. Харин илүү шилжин явсан он бол 2 оныг нэрлэе гэж бодож байна. Энд мөн 1988, 2010 он байгаа. Тэгэхээр эдгээр дээр багшаа Улаанбаатарт хүн ам шилжин ирэхэд ямар шалтгаанууд нөлөөлсөн юм бэлээ? Та эндээс жишээ нэрлэж өгөөч. За хүн амын шилжих хөдөлгөөн одоо хот руу шилжих шигдэх хөдөлгөөнд бол мэдээж маш олон хүчин зүйлс нөлөөлж байгаа. За яг энэ өгөгдсөн ингээ онуудыг ажиглаад үзэхээр энэ онуудууд бол одоо хөдөө орон нутагт Монгол улс орон даяар маш том хэмжээний одоо зуд болсон байгаа. За ингэснээр одоо малчид амжиргааны одоо үндсэн их үүсвэр болох малаа бол алдснаар өөр одоо амжиргааны их үүсвэр хаж Улаанбаатар хотод бол ихээр одоо шилжин сүршсэн. Мөн одоо хөдөө орон нутгаас оюутнууд ирээд энд одоо 4 жил суралцаад мэрэгжил эзэмшээд тэгээд одоо өөрийнхөө эзэмшсэн мэрэгжлэр хотод одоо амьдрах сонирхол бас нэлээд их байдагтай бол холбоотой гэж ойлгож болно. За тэгэхээр эдгээр шалтгаанаас шилжин ирж байгаа бол харин шилжин ирснээр тодорхой үр дагавруудыг бий болгодог байгаа. За тодорхой тухайн хотын тооцоолсон хүн амаас илүү хүн ам шилжин ирэх юм бол хотод сөрөг үр дагавруудыг бий болгодог. За бидний сайн мэдж байгаа сөрөг үр дагаврууд байгаа тийм ээ. Хотын хүрээ тооцоолгүйгээр тэлэх буюу хуурамч хотчлт үүсэх гэдэг ойлголт байдаг. За энийг мөн газар зүйн хичээл дээр хүүхдүүд маань судалсан байгаа. За дараагийн ойлголт болохоор бохирдлын асуудал байдаг. За магадгүй дуу чимээний тийм ээ утааны гэх мэтчлэн бохирдлын асуудлууд. За дараа нь буцаад энэ маань дэд бүтцтэйгээ холбогдоод замын төвжрэл бусад асуудлуудын мөн үр дагавар шалтгаан болох боломжтой байдаг. За тэгэхээр Улаанбаатар хотод маань ер нь хүн амын нягтрал ер нь ямар хуу төвшөнд байна? Хүн амын нягтрал гэдгийг ер нь газар зүйд одоо хэрхэн яаж одоо тодорхойлдог юм бол? Хүн амын нягтрал гэдэг маань нэг одоо метр квадратад ногдох хүний тоогоор илэрхийлэгддэг. Улаанбаатар хотын маань хүн амын нягтрал орон нутагтай харьцуулбал хэдэн 10 дахин их байгаа. Тэгэхээр энэ нягтрал маань жил болгоно нэмэгдээд байгаа гэсэн үг. Буцаад энэ нягтрал нэмэгдэж байгаа маань өмнө нь багшийн хэлсэн сөрөг үр дагавруудыг бий болгож байгаа. Тэгэхээр эндээс бүгдээрээ хичээлээ дүгнээд үзье. Өөрөөр хэлбэл бид нар өнөөдрийн хичээлээр 2 төрлийн шилжих хөдөлгөөний талаар авч үзлээ. Нэгдүгээрт газар зүйн хичээлээр хүн амын шилжих хөдөлгөөн, хоёрдугаарт нийгэм судлалын хичээлээр байр суурийн шилжих хөдөлгөөн. Газар зүйн шилжих хөдөлгөөний хувьд бол гадаад болон дотоод гэсэн 2 үндсэн төрөл дээр жишээнүүдийг нэрлэлээ. Тэгэхээр багштайгаа хамтран дүгнэхэд газар зүйн байна уу, байр суурийн байна уу, энэ шилжих хөдөлгөөнийг хийхэд тухайн шилжих хөдөлгөөнд заавал байдаг уу, эсвэл тухайн хүн өөрийн сонирхлоор шилжиж болдог. Энэ дээр нэг ялгаатай зүйл гарч ирж байгаа. Хүүхдүүд маань ажигласан бол одоо багшийнхаа тайлбартаас дахин танилцах хэрэгтэй байх гэж бодож байна. За тэгэхээр бол бид нар багшийн хэлсэнчлэн одоо 2 төрлийн шилжих хөдөлгөөнийг бас авч үзлээ. За тэгэхээр бол саяны дурдсан 2 хүчин зүйл бол хоёулаа одоо ингэж нөлөөлж идэг. За хөдөө орон нутагт маань бол ажлын байр бага, дэд бүтц одоо хөгжөөгүйгээсээ шалтгаалаад хүмүүс бол хотод маш ихээр шилжин суурших сонирхолтой байна. Мөн одоо сүүлийн жилүүдэд хотоос
хөдөлгөөч гэсэн одоо шилжих хөдөлгөөн бас тодорхой хэмжээгээр нэмэгдэж байгааг одоо энд дуртахад таатай байна. За ингээд шилжих хөдөлгөөнийг хийхэд бол байр суурийн шилжих хөдөлгөөн бол зайлшгүй байдаг. Харин хүн амын шилжих хөдөлгөөнийг бол хүн өөрийн сонирхлоороо хийдэг. Тэгэхээр эдгээр хоёр шилжих хөдөлгөөн ямар байх нь тухайн хувь хүний өөрөө шалтгааллах хүчин зүйл маш их юм шүү гэдгийг хүүхдүүд маань ойлгосон баха гэж бодож байна. За ингээд гэрийн даалгавраа багш танилцуулнаа. За гэрийн даалгавар хүүхдүүдээ өөрийн амьдарч байгаа одоо орон нутагт тулгамдсан асуудлуудыг шилжих хөдөлгөөнтэй холбоотой тулгамдсан асуудлын одоо жигсаалт гаргаарай. За энэ жигсаалтсан асуудлуудаа чухлаас нь бас чухал биш рүү эренбилж үзээрэй. Хамгийн чухал гэсэн асуудлынхаа талаар одоо бичиж судалгаа хийж шийдэх арга замыг бас тодорхойлоорой. За ингээд өөрийн шийдлийг гэр бүл болон найз нөхөдтэй танилцуулж зөвлөгөө аваарай. За ингээ хичээлийнхаа талаар хүүхдүүдэд нэмэн дэлгэрүүл судалж гэр бүлтэйгээ бас ярилцсан шинэ мэдээллүүдээр байжуулаарай. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Та бүхэндээ сургалтын өндөр амжилт хүсье.